Монгол улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцгээсийн асуудлыг Улсын хурлын чуулганы 2021 оны 10-р сарын 21-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хилэлцэж, анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2021 оны 11-р сарын 3-ний өдрийн хуралдаанаар дээр хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу хуулийн төслүүдийг зөвлөл бүрээр хилцэж дараах санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын Их Хурлын даргын 2021 оны 82-р захирамжаар Монгол Улсын 2022 оны төсвийн төслийг хилцүүлэхэд бэлтгүүлэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан. Тус ажлын хэсгээс төсвийн төслийг хилцүүлэхэд бэлтгэх хүрээнд 6 чиглэлээр ажлын дэд хэсгийг байгуулан ажиллуулж, ажлын дэд хэсгүүдээс бэлтгэсэн саналуудыг нэг бүрчлэн хилцсэн байгаа. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаас орон нутагт олох хуваарлалт болон ирээдүйн өв сангаас хүүхдийн мөнгийг олохтой холбоотой харилцааг зохицуулсан хуулийн төслийг өргөн мэдүүлсэн байна. Нэгт, орон нутгийн төсвийн харилцаанд орсон өөрчлөлт орон нутгийн хөгжлийн сангийн хуваарлалтын тооцоолтой танилцаж, санал бэлтгэх үүрэг бүхий ажлын дэд хэсгээс орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангийн их үүсвэрээс орон нутгийн хөгжлийг дэмжих бус нутгийн тэмдэгтэй байдлыг хангах зорилгоор орон нутгийн төсөвт олгох хуваарлтыг шинжилж, төсвийн тухай хуулийн 59.1-2 заасан их үүсвэрээс бүрдсэн орлогын 20%-ийг, 59.1-5 заасан их үүсвэрээс бүрдсэн орлогын 30%-ийг тус тус тухайн орлогын 1 ба түүнээс доош дээш хувийг бүрдүүлэх аймагуудад хуваарлахаар төсөлт холбогдох өөрчлөлтийг оруулах нь зүйтэй гэж үзэж, санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Дээрх өөрчлөлтийг тусгаснаар засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйл Монгол Улсын 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн 16-р зүйлд орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэрээс аймагуудад хуваарлалтад холбогдох өөрчлөлт орохоор байна. 2. Ирээдүйн өв сангийн их үүсвэр хөрөнгийн зарцуулах асуудлыг судлах санал бэлтгэх үүрэг бүхий ажлын дэд хэсгээс хүүхдийн мөнгийг ирээдүйн өв сангаас жил бүр санхүүжүүлэх нь сөрөг үр дагавартай тул зөвхөн 2022 оны төсвийн жилд нэг удаа ирээдүйн өв сангаас хүүхдийн мөнгийг санхүүжүүлэх, 2022 оны төсвийн жилд ирээдүйн өв сангийн өөрийн дансанд төрийн санд нь хадгалах, мөн төсвийн тухай хуульд тусгагдсан ирээдүйн өв сангийн төсвийг тодорхойлсон нэр томьёоны тодорхойлтыг 2022 оны 12-р сарын 31-нд дуусгор болгож, бусад өөрчлөлтийг 2022 оны 1-р сарын 1-ээс эхлэн дагаж мөрдөх зохицуултыг тусгахын зүйтэй гэсэн саналыг гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-2024 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийсэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье.